Дагуулаад ирэв. Тэр ард талд чинь байсан 3 дугаар сургуулийн плазаг харагдаж штэ. За хэлээ нааш. Би энийг чинь мэдэхгүй штэ. Чи яг мэдэхгүй газар ирээ намайг төөрүүлэх гэж байгаа юм би тийм үү? Тэнэгтээд би юу гэж чамайг төөрүүлж идэм бэ? Ээж намайг хаясан, мантуу хаясан. Одоо чи хаях гэж байгаа юм бэ? Э хорвоо. Солиорой чи тэнэгтээд юугаа үзсэн юм бэ? За, дагз юм ага. Солиорой би чамайг хайж маяхгүй штэ. Чи ар талынхаа хаягийг уншаад тахтай. Бөнө бөн. Тэнэгтээ тэгэж унш тийм үү чи үсэг мүсэг сурчаад бөөн бөөн гэж байгаа үстэй. Бөөн бөөн хувцсны дэлгүүр. Одоо чи мантуутай тийслэх гэж байгаа штэ. Тий штэ. Агаа нь ийш орж чамайг аймар гоё хувцаслаж өгөх гээд байгаа байхгүй. Үнэн юм ага. Тий. Агаа нь бүх мөнгийг өгнө. Чамд зөндөө хувцас авч өгөх гээд байна. Ойлгосноо? юу? Тийм ээ. За тэгвэл оръё л доо шүү. За оръё. За оръё. Миний дүү өстө хүснээ аваарай заа. За тэг яага. Хөш ага энэ чи тэгээ дандаа эмэгтэй хувцаснууд байд юм шүү. Гүү штэ эрэгтэй хувцас нь энэ талдаа байгаа штэ. Хөш энэ ямар хөөрхөн улаан юм бэ? Чи энийг найз охиндоо өмсүүлж байгаа зодооч. Солиор юм уу? Солиорой тэдэн штэ. Тэгсэн юм ага. Энэ штэ эрэгтэй хувцаснууд нь. Хөө. Хүй болж штэ ага. Гоё гоц тийм. Өстө гоё юм биш штэ ага. За миний дүү өстө дуртай. За чи би байж заяа. Хувцаснуудаа гарч штэ. Юу өстө тэг хөөрчтэй штэ. Ямар хөөрхөн юм бэ? Дараг чи. Ага би тэдстэй хайдны. Яг үү? Тий ага би танд шууд дуу зохиож өгнө ага. За дуул. Ага танд хата та найз охиноо зоддог доо. Солиорой ч юм уу? Солиорой тэдэн штэ. За миний дүү эндээс дуртайгаа авах заяа. За би одоо лука бүрдүүлэх заяа. За Чи намайг гарч ирэхэд бүр аймар бишрэн заяа ага. За тийм. Yeah ага. Яа ямар гоё болсон юм бэ миний дүү. Төрцөн төрцөн төрцөн. Энд юм манту гэдэг ялаа нисээд байна. Яа миний дүү ямар гоё харагддаг юм бэ? Би мантугаас аймар баян харагдаж байна. Тийм байх, тийм байх. Юу мантуу цаашаа харагдчих миний дүү. Ёстой яг том хүн шиг рэпер шиг харагдчих. Харин чи яг миний хажууд зогсоод хуйлагч шиг харагдахаар байна шүү дээ. Ч юм уу тэгээ солиор өнгөрөөд байгаараа ч юм уу. Мантуу жижигж байна. Ага. Тийм үү? Би тэр хил муудаа бацаанд одоо дэ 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 юу ярьж явах юм тийм үстэй. Араас нь шууд десант руу хий. Десант руу юу? Тий. Чи барах юм уу? Барна шүү дээ ага. Өө миний үгний сонголт бүр аймар болсон ага. За битгий өнгөрөөд явуулаадсан чи өнгөрөөд юм. За за би бас тоглож байгаа юм. Ахандыг бас респект шүү дээ. Бас хэл муу дээ. Респект гэдэг. За. Тэгэхдээ ага энэ аймар үнэтэй байх тий. Гү гайгүй миний дүү юм. Чиний наа өмссөн байгаа яг чинь 40 мянга подволк 20 мянга. Үгүй ага болох юм биш. Тийм шүү дээ айгүй хямдхан. Ядуу чамайг гуйж ахаараа задарсан би авъя. Солиод ч юм уу тэгээ өнгөрөөд идэв шүү дээ. Ах уу? Авъя ага. Таалагдж байна уу? Таалагдж байна ага. За реклам хийчих. Оо чи өөрийнхөө мөнгөөр авч өгөөгүй юм уу? Гүү шүү дээ бартер миний дүү бартер ерөөсөө л бартер. Оо тийм үү. За гэхдээ ийм гоё газрыг бол шууд реклам дий заяа. За шууд реклам хийчих наанаа зогсож байгаа. За одоо шууд явах уу? Явчих. За маргаан 3 2 1 бид нөө. Өө чи солиорой зүгээр яваач тээ. За маргаан бөнө бөн дэлгүүр бөөн бөөн штэ юм бөөнө бөөн гэдэг. За маргаан бөөн бөөн дэлгүүр юу лээ? Бөөн бөөн дэлгүүр нь та бүхэнд хямдралтай үнээр үйлчилж байна. Хямдралтай биш ээ. Хямд үнэ. А тийм ээ. Хямд үнээр та бүхэндээ үйлчилж байна. Хаяг нь 3 дугаар сургууль Автлазагийн чанга хойно та бүхнийг хүлээж байна. Та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. За гэр ахуй тэнд байгаа. Тэгээ эмэгтэй хувцсын талд байгаа. Эрэгтэй хувцсанд байна. За мундаг. За болсон. За одоо ингээд шууд хувцснууд аваа явах уу. За.